өөрсдөө танилцуулаад тийм ээ. Тэгээд өнөөдрийн манай сэдэв болохоор мэдээж хэрэг бүгд хоёлаа Орос хэлний тухай ярилцсан, Орос орны тухай ярилцсан. Тэгээд ерөнхийдөө болохоор миний зүгээс Орос хэл, Орос орн гэдэг тийм жижигхэн төсөл, прожект хөвдө хэрэгжүүлж эхэлж байгаа байхгүй юу? Тэгээд 12 сар дуусахад одоо хин 12 сар дуусахад одоо энэ төсөл маань дуусна, миний хийж байгаа проект. Тийм. Тэгээд тэрний ха хүрээнд ингээд төлөвлөсөн ажлууд их байгаа. Тэгээд одоо одоо түүний нэг хэсэг маань подкаст. Тэгээд таныг зөвшөөрөөд салхи хагалж орж ирж байгаа. Тэг баярлж байна. За, намайг сонсон баярлалаа. Анхны төчм бол нэг төчм бас их бэлгшээ гэдэг юм шигтэй. Би 2-3 хүнд нөгөө санал тавьсан. Нөгөө хүмүүс маань ингээд завгүй хөдөөгөр яваад интернет хуу газар яваад байгаа. Тийм. За, та өөрийгөө танилцуулаач. За, би бас Монгол улсын иргэн. Тэгээд намайг Таштая гэдэг. Аа, би одоо 31 настай. Монгол төгч өссөн. Аа, гэтээ одоо бол таа Орос улсад амьдарч байна. Аа, тэгэхээр танаа нөхөр Орсын иргэн гэсэн үг үү? Манай халимг хүмүүс байна. Халимг хүмүүс чинь одоо яг л орсын хүмүүс л гэсэн үг үсттэй тий. Орсоор л ярьдаг үсттэй ер нь. Эсвэл халимг гэж өөр байна уу? Бага. Ярьж та халимг хүмүүсийн ерөөсөө орсын хүмүүсээс ялгахгүй цааш шанаанал монголчууд чинь яг үс соёлоо яг 100% авч үлдсэн арт хүн байд юм билэ. Тэгээд шашны хувьд бол буддаа. Тэгээд бас сүтэж байгаа удаг. Сонирхолтой юм тий. Тий, сүтэж байгаа удаг. Тэрийг жамба гэж нэрлэдэг юм билээ. Арай жоохон сүү багтай тэгж удаг. За, бас хонаа гарган, хонаа гаргаж ийм. За, манайхаа нөгөө ийм хонин бод гэдэг штэ нөгөө уур. А тий. Тэрийг халимаа уснаас бөөр гэж нэрлэдэг. Тэр нь бас үндэсний хоол дотроо маш сайн гэдэг үндэсний хоол нь бол яг манай монгол хоол шиг тэгээд айл болсон хүмүүстэй цайнхаан гэж байнга тавьдаг. Зулын 25 халимуудын хамгийн том баяр ийм маш том юм билээ. За, сонирхолтой юм. Би одоо танаас яг ингэж сонсч ин тэрнээс зүгээр ингээл нөгөө нэг халт мөл цансаал явж исэн л да. Ер нь нөгөө нэг халимг хүмүүс бол монголчуудын одоо нэг хэсэг гэж сонсчихсан. Тийм. Өнөө өнөө. Одоо миний үеийн хүмүүс болон одоос доош дүүнаар бүгд портагийн зүгэлтэй. Бурхны хаа зүгэлтэй зүйл явдаг. За, тэгээд бүгд ерөнхийдөө Орос школдор явчихсан, Орос сургуульд явчихсан болохоор миний уухын бол надаас дэвшээ ахч нар бүгдээ Орос руу ирэх юм билээ. Ихэнх халимдаар ярьдаг байх гэхээр эмээ өвнөр болон 1-2-3 настай хүүхдүүд халимгаар ярьдаг. Халимг үндэсний хэл нь болохоор манай яг усын дөрөвч шиг ярьдаг. Гэтэ акцент нь маш зөөлхөн. Аа, сонирхолтой юм байна. Сонсмор санагдчихлаа. Харин би ч өөрөөсөө халимг уусч тэгээд халимг хүн байдаг гэж мэддэг байж гал. Хантай танилцал. Тэ нөхртөөгөө хаан танилцчихсэн бэ? Би ч өөр яг амгаан эрдэнтийн халтай. Эрдэнэ дотоох. Тэгээд манай ум болохоор эрдэнэ дотоод уулгаар коктейлж ажиллажсэн. Зөв зөв. Би хараад айхад яаж одоо ямар хөв заяагаар халимгийн хүн монгол хүн хоёр очиад ингээд учирчваа гэж бодоод исэн байхгүй юу? Наа эртний тагтэн наа нэг хүн болгоо мэдэн штэ ажилтны шин төлөвлөр гээд гок гэдэг. Тийм, тэгэхээр ч одоо хүний гол үүргийг бол гок гок л одоо гол үүрэг арай л тоглосон юм штэ. Тийм. Дандаа орсод байдаг. Наа нэг Петри Багаас эхлээл нөгөө хөш орц нөгөө айл хүч дандаа л нэг ингээд очтой ч юм уу хоёр хоёр орсод юм хөшөттэй гэдэгсэн штэ.
Би ерөөсөө хайлт гэж хэлэхгүй. Тэгээд 2010 онд яг хайлт хүн байдаг нийтсэн. Тэгэхээр тэгээд хайлт гэж үгүй ямар утга зүйд юм болоо. Ямар сайн юм ингээ хавсаар монгол царайтай байгаа гэдэг. Тэгээд ингээд нэхэр одоо ингээд шашин мачна ярих даад гэвэл ингээд монгол хол цаймай одоо бууз одоо чүдэт цаймай бол аюулсаа мэдээд байгаа байхгүй. Тэгээд яаж ингэж мэдээд байгаа болоо гэсэн чинь яг бол манай багцны юм тасархаа нэг үндэстэн байсан юм гэж тэгж л хэлэхээр яг хэлсэн дээ. За сонирхолтой юм байна. Тэгэхээр зэрэг одоо таны хувьд л одоо орс хэл сурах бол том даалгавар одоо зорилго таны өмнө тавигдчихад байгаа юм байна шүү дээ, тийм үү? Тийм, хамгийн түрүүнд ерөнхийдөө миний хувьд угаасаа ажил амьдрал болоо ирээдүйд цаашдаа явах үр дагавар үсээ хилтэй холбогдсон гэж байна л та. Одоо одоогийн байдлаар та орсод амьдарч байгаа. Орсод очиод хэд 2 сар 2 сар болж байгаа лөө. Тий, одоо яг 2 сар болж байна. 2 сар болж байна. За тэгэхээр зэрэг ямар ч байсан Орсын ингээд цэвэр Орс хотод очисноос ямар ч байсан халимгад очисон болохоор таны хувьд бас ч гэж арай гайгүй соёлын хувьд бол бас арай гайгүй байгаа юм тийм ээ. Бас идэж уух ядаж сүдэтэй байгаа л байгаа юм гэж тийм үү? Тий. Яг л нэг энэ Орс чинь Аделаид манайх нь болохоор гандан ирдэг шүү дээ. Гандан энд болохоор гацаан гэж хэлсэн. Тэгээд сүм гэж ярьдаг юм лээ. Сүм. Тэгээд ямар ч хэсэг нэг ажил үсээ бүтээн ч юм уу ямар нэгэн төсөл таагүй болох үед бол гандан дээр очсон. Тэгээд өглөө болсон сэтгэл цараа өчнө. Хүсэх юм бол бүтээн чинь хол бол нэг тал таны карьерээс тестээ байхдаа очсон бол арай өөр. Ямар ч юм уу эн соёлын ялгаа юу байлаа нэг хэлнэ. Та хамгийн анх хэлж өгөө соёлын үед амар ялгаатай юм нэг анх юун дээр олж харсан бэ? Зам хөдлөх байхаас эхэлсэн. Монголч юм бол байна хөшөөртэй шүү дээ. Ингээд хоёр бишиг байхаас яам удаарч хол яач болоо гэж. Тэгэхэд энд болохоор ерөөсөө бүх юм бүлгэмэн дагав. Нэг буруу хийхэд хүнчэн чимчэй дан штраф нэгдэг юм уу? Тэгээ штраф гэдэг нь одоо нөгөө юу үсттэй те? Торгуул. Торгуул аха. Тий, торгуул. Тэгээд яг хамгийн анх би замаас л нэг соёлын татлах юм зэ. Замаас л хас. Тийм нөгөө яг хүнээ хүлээгээ зогсчихж байгаа үсттэй те. Тий, одоо нэг машин яваад чинь ингээд цангаар асуу байсан ч гэсэн хүн ингээд яг ингээд зам дээр дурчраас зам дээр ингээд хөлөө тавхлан бол бүх явжаас мөрийн зогсдог. Тийм байлээ. Тэгээд бас нэг зүйл малхаа надад мөрч таалагдсан. Эмхтэй хүний маш хүндэлдэг. Маш их одоо хүндэлж одоо билээ юу гэмдээ тэгж дээлдэх юм уу тийм билээ. Тэр нь яаж харагдсан гэхээр бас лаах удаалтаа нөө микс бол бид нар ч ингээд нэг Монголд ингээд лактоз микст ч юм уу гэсэн мэт тухайд хамгийн чухал ингээд настаа унах юм бол лактаз уу таатик гэдэг нэр хэлдэж байгаа ихтэй настаа аа маа юу юм чинь зөв юм уу юм тий. Яг тэр цангаар ингээд бодож түр ингээд одоо юу гэдэг тэмгэр хүмүүчсэн. А тэгэхээр яг ах тухай нэрээ нөгөө нэг микст бол тухай ч шинэ дэрэг байхгүй юм чинь тэгээд микст бол гол руу орохгүй явсан чинь нэг өвөсөлдсөн баггүй юу. Тэгэл би нэг манаач болохоор над өндөр тэгээд туулаа зогчтой нэг бүхтийг өнөө залууч өндөр болохоор би явсан жичгэн болохоор нэг энэ баг болохоор ингэ гүсчдэг. Тэгээд л ижилсэн чинь өвөө ингээд тасангуй байна. Эсүүсүү гэж нэг нууцаа дэмшгэ гэж тэгэл дуудаад тэгээд өвөө яхи яхи гэж нэг орс хэлээд өвөө яхи яхи ингэж гэсэн чинь би суусаа гэсэн чинь маань суух ёстой юм аа. Чамайг хүндэлдэг энэ орсоорн дээрс өнгөтэй үнийг ямар ч хүн байж исэн байнгын хүндлэх ёстой, хамгийн түрүүнд тэр хүн суух ёстой, орох ёстой гэдэг ийм зарчим байдаг тооч юм заавал байх ёстой. Тэгээд айгүй санаа зовоод айгүй ичиж сууж ижилээ. Айгүй л юм сэтгэл төрсөн. Настай хүнэр судалт явуулаад уу? Айгүй тэр наа уусч ах хүн гэсэн гэж бодоход байгаа нэг л чамаг хүндлэн
өнгөрсөн байсан баха. Тэгээд айгуу санаа зовоод дараа нөхрөөс нь дэмжижсэн аа. Оо, стан яг хөшөөний цуудлаа гэдэг чинь үгүй ээ. Оршид өнгөс юм бидий. Элоин кандаа инфлекцийн төлөвлөж үндэлдэг тийм хаштагтай. Санаа зовох юм ерөөс байхгүй. Яг тэгэж хэлдэг. Би яг энэ хоёр зүйл төлөвшөж ажиллаж хийсэн л тийм. Надад сонирхолтой юм л да. Та тэгэхээр нөхөртэйгөө ямар хэлээр та хоорондоо ойлголцох уу? За, ер анх бол бид хоёр англиар ярьдаг байсан. Тийм, хин манд англи хэлний жоохон төвчнтэй. Тэгээд ямар ч байсан сайн угаа мэдлэлцдэг тийм байсан. А тэгээд би болохоор ер нь англи хэлээ тодорхой хэмжээгээр мэдгүй байгаа бол тийм хэнтэй байсан. А тэгээд манай хүн болохоор яг оффон гон мөлчөдтэй бас давхар ажилладаг. Тэгээд чинь тэгээд эхтэйгний нэг потенциалаар бас арай өөр юм юм шиг хэлдэг шүү дээ. Миний тав тийм юм хэлсэн шүү дээ. Өөрөө монгол хэлээ хичээж сурсан. Оо тэгээд монголоор ярьд юм уу? Тийм. Оо яа мундаг юм те? Тэгээд танд тренд бол илүү одоо ойлгомжтой татсан тулд өөрийгөө одоо мэдрүүлэхийн тулд ч гэмүү үү те? Одоо илэрхийлэхийн тулд монгол хэлээ бол славарч тэр ингээл орсоос одоо энэ үг юуж байгаа гэвэл ингээл одоо хүнээс асуусан ажлахнасаа тэгээд тэр болгоо ингээл хийгээд юм уу тэрийг цээжтэй бичиж авдаг тийм байсан мэлээ гэдэг англиар бичсэн хамгийн анхны мессеж нь сайн уу гэдэг мессеж монголоор бичиж ирэхэндээ амар гайхаад энэ одоо хүнээр бичүүлээд байгаа юм байна гэж бодлоо. Тэгээд хэн бичиж байгаа юм бэ гэж асуусан. Би өөрөө гэдэг. Тэгээд би заа чинь өөрөө бичтэй юм даа гэж бодчихвол тэгээд дараа нь хоёр гол төсөө би асууж хэлсэн. Яаж Монгол хэл сурваа гэсэн чинь би нөгөө славер их харсан. Ус Монгол хэл тайлбарчсан. Тэгээд ажлынхаа хүмүүсээс бас аягүйхан асуух асуудаг байсан. Тэгээд хэлээ яа гэхээр зарим зүйл дээр нөгөө Монгол амжилтчд орс хэл мэдхгүй. Бас тийм судал тулгадаг гинэ тэгэхээр тэр хүн дээр яаж болсон тул бас тал нь овсын монгол хэсэн байгаа гэж бод. Тодорхой хэмжээгээр өөрийнхөө хэмжээнд бас монгол хэлээ хурсан. Тэгэхээр мундаг залуу байна. Монгол хэл бас тийм амархан сурах хэл биш шүү те. Гэтэл манай болоход бас нэг агни давуу тал юм гэхэл нэг халимг үндэстэй. Халимг болохоор тэр бас тэгээд ч нэг гчний өөр ингэ орсон байх, дорсшгүй бол дорсөх гэж бол монгол төсөөд ингэ явсан ч гэсэн нөгөө удам мөхтэй хайчих үү, цусны хайчих үү гэдэг. Цусныг нь бас хэлнэ гэдэг нь шүү дээ. Тэгээд манай хүн чинь бас монгол 10 онд цааштай бол 8 жил баг өнгөрцөн. Тэгээд монгол маш их таалагддаг. Мөрчид дорд нь шууд шат гэж хэлээд гоо уцсаар би гэсэн. За нухаар. Тэрний дээр таашаад байгаа хоёр тоост замын хөдөлгөөн маш муу. Аха. Яг байгаад үлдээ. Бүтэндээр нь бишээ гарч ирсэн билээ. Нэг ногоо гэж хацсан юм хүн гарчтай. Тэгээд явж авах юм нэг бишээ өгөөдтэй бидний хөдөлгөөн маш тийсэн. Яа, би айгаа чанаа гэсэн. За нэг зүйл нь болохоо айго хүн хоол идэх. Айго шинхгүй хүн хоол идэх юм биш үү? Сонирхолтой юм. Тэгэхээр та хоёроос сойлонгоос нь Орос Монгол хоёрын соёлын алхааг бол танай гэр бүлээс айго тод харж авах юм биш үү? Тийм ээ. Тийм, яг тийм. Манай хүмүүсийн хоороо хайж бичсэн яг юм. Одоо юм ийм байгаа. Аа, ингээд амьдч байгаа юм шиг байх хэрэгтэй юм биш үү? Ер нь хэд Орос соёлтой байгаа. Тийм. Яг юм. Гэхдээ яг нэг хадмаг гэдэг нь өөрийнхөө ёс заншил, ахлаг, аваад үлдчихсэн болохоос биш. Машин суугаа гацсан харс болохоор хаштах юм байгаад хэлчихсэн. Тийм, тэгээд бас нөгөө нэг шашин нь бас буддаа гэхээр чинь орсуудын шашин болоод өмнө алдагдсан байгаа шүү дээ, тийм ээ.
Тэгээд энд байдаг орсууны хот зарим одоо нэг газар болохоор бас христийн сүм хайдаж илээ. Тэнд нь болохоор яг өөрийнхөө нөгөө христтэй явдаг орсууд нь тэндээ очдог. А яг жинхэнэ одоо ингээд одоо халмагчаад гэх юм уу энэ улс орны дандраа яг ингээд бисикл зориулчих сум ус болохоор харахгүй яг манах гадд очиж мөрөгдөх юм билээ. Тэгэхээр зэрэг танай нөхрийн хувьд бол тийм гурван зүйлийг олж харсан. Таны хувьд болохоор одоогийн байдлаар ялцчихгүй нөгөө замынхаа юун дээр замын хөдөлгөөн дээр бол ялцчихгүй л ялгаагаа олж харж штэ яг өөрөө тийм ээ орс дээр ирэл нөхрийнхээ харсан зүйлийг бол та бол батлаад харж гэн тийм ээ. Тийм харсан яг үгүй. Тэгээд тооч ингэж таах гэж ярэл нөгөө дөнгөж ингэж шин ингэж газар ирэл нүднийг тэгээ ингээл юм болгоно гэдэг юм сонирхолтой байна шүү. Тэгээд хоёулаа нөгөө яг юм Монгол ингээл аягүй удаан байж байгаа л ганцхан сар амар хараал нааш ирчдэг. Нийлч амлахаараа. Тэгээд хоёулаа ингээл зогцоол нөгөө замын хажууд. Зогсоол, зогсоол, зогсоол. Тэгэлтэй жаасан юм л өөр юм чинь нэр Монгол биш Орос шүү дээ. Гинц там. Тэгээд энд нэг сар гаримаар ингээл хоёр сар мар байж байгаа. Цаг Монголд очих юм яг нөгөө нэг инглиш цаа одоо нөгөө нэг хайлтраараа монголоор ингэж зам амаар ингэж өнгөтэй оо энэ ч болохгүй аюултай шүү монгол шүү гэж хэлсэн л аюул тийм бод аюул тийм бодлоготой хайхай байж тийм яг манайд болохоор эмгтээчүүд аюул хамдлаа өрч явдаг шүү дээ тийм тийм манай нөхрийн эмчлэлэн дээр болохоор ах ирээл юм шиг нүдэн төссөн ямар их танд нүдэн төссөн ганц зүйл нь л ихэнх төхөсөн шалгагдчихсан болов уу гэсэн ойлголт байсан мэт байх юм болоос. Тийм, тэгээд би яагаад ирд чи ажилласан бэ гэдээ асуусан чинь би нэг газуур явдаг. Тэгээд хоол хүнсээ цуглуулах гэж би явдаг. Тэгээд ингээд хүүхдээ тэрчсэн тий. Тэгээд гарандаа хоёр тахад барьчихсан. Тэгээд хажууд нөхөр нь тамиг татаад үлдээсэн ийм хүмүүсийг эмгтэн хүмүүсийг зөнгө харсан. Нисгэл аюу утсан. А тэгэхэд миний нүдээр бол орс хөхний дуртай ингээд өнгөө тоолоод төрөвчөө барьт нөхнөө айн ингээд бүх ачааг нь нүүрсэн. Тийм нүүрсэн ингээд хүлээж авчаад явж хаад манаа тийг эсэргээрээ байгаа байхгүй юу. Энэ зураглыг би өөр нь яаж харсан гэхээр яг би энэ хүнтэй амьдраад яг одоо яг ялгаа гараад байгаа байхгүй. Тэрийг бас хүндээд менеж би яг санааны орчиндоо ингээд тасаад юм л яг юм чинь нэг хасаал мэдгэл юм чинь юм л амьдрал нийгэм юм чинь ингээд үлийн зөвшөөрөд ингээд тасан зогцоод тэрэг ямар ч ялгах чадваргүй байгаа байхгүй юу? Аа. А тэгэхээр би яг ханийнхаа нүдээр ингээд хараад үцхэд яа харахгүй тийм яа тэгэхээр би хантайгаа амьдснаас хойш бодлоо хэлэхгүй нэр яг үнэхээр өнөөдөр хүртэл би хүнсээ цуглуулж үзьегүй. Аа. Тийм манаа ингээд ажлаа тарахаас өмнө ч юм уу ингээд цаг цагаараа надруу ярьж мессеж хичээл за юу ихтэй юм гэртээ юу яах вэ? Тэ? Тэгэхээр надад ингээ бичээрэй гэдэг. Тор дүрийн байдал өдөр нь. Тэгэл хүнсээд өргөчөөд өргөч нь бүх юм хангалттай байгаа учраас чи надад дарах шаардлага байхгүй. Тэгж хүн дим өргөх. Тэгээд би бодчихсан юм л таа. Гэтэ хүний бас хүмүлж хайрлах. Гэтэ зүйл чинь бас ийм бас ялгаатай гэдэг юм байна гэдэг бас өөр төр аюу харсан харсан. Аха яг наадга чи маань нөхөр бас хэлчихсэн юм байна. А одоо бид хоёр чинь бас энэ ирээ 4 жил амьдарч байгаа байхгүй. Орсод ирээ. Тэгээд маа нөхөр нөгөө тэгжээсээ хэрэв би Оросд ирж амьдраагүй бол одоо гэрийн хүн цуглуулах хэрэгтэй гэдгийг би л мэдэхгүй байх байсан гэж хэлж байгаа байхгүй юу? Тийм яг үнэ. Тийм тэгээд өөрөө ингэж нөгөө өөрийнх нь ингэж хамт манай нөхөр нөгөө физикч тэгээд лабораторид лаг нөгөө нэг ингэж амар хүнд туршилтууд том том эрдэмтдтэй хийдэг байхгүй юу? Тэгэл өөрийнх нь бодлоор одоо жишээлбэл өөрийнх нь нэг одоо удирдахч багш нь гэхэд нэр нь Википедиад бичигдсэн. Одоо тийм мундаг хүн байдаг аахгүй. Тэгэхэр чинь ингээл ер нь ингээл харах юм бол айгүй нэр хүн алдартай хүн байгаа аахгүй юу? Гэвч тий бустын үдээр бол тийм ээ. Тэгэл яг тэр нөгөөд удирдахч багштайгаа хоёлаа нэг өрөөнд цугаал юма хийгээл туршилтаа хийгээл явд юм байна л да. Тэнгүүд ингээд гэнэ за цаагаа би яар чинь одоо явж хүнсээ цуглуулах хэрэгтэй гэж орой яг ингээл гараа явдаг.
Тэгэл бит хоёр ингээл хамтдаа нөгөө эн чинь нөгөө нэг манайхаар бол нэг тийм оюутны хатхан шиг жижиг ер нь аюух их сургуулиуд төвлөрсөн газар байхгүй. Тэгэд дэлгүүр үйд нь цөөх. Тэгэл ингээл хідүүлээ ингээл дэлгүүртээ хаяа явж яхаар зэрэг дандаа ингээл настай нөгөө хүмүүстэй тааралдан тэднэр нь дандаа л хүмсээс өглөлдсөн л явж идэг. Тэгэл тийм тэгэд өөрө тэр хүмүүсээсээ бас аюух үлгэр дуурайл авч ийн гээл. Тэгээ Монгол хэрэв би Оросд ирж амьдраагүй бол бас энийг мэдэхгүй байх байсан гэж хэлжсэн. Тэгээд нэрэл яг тийм л юм байна л да. Би болохоор нөгөө өөрө болохоор энэ хүртэл бас 5 жил Оросд уртна амьдэрсэн байхгүй юу? Тэгээд Орос най зохинтой байсан. Тэгээд Орос най зохиндоо очиод очихоор зэрэг нөгөө аав нь орой ажилласаа ирэхээрээ бас тандаа хүнсээ авчирдаг байсан юм. Тэгээд би гайхаад манай авлаа ингэж хүнсээ авчирч байгаагүй гэж би тэгсэн чинь яагаад гэвэл бүр аюу гайхчихсэн юм. Тэгээд гэр бүлийн чинь ингээд эцэг хүнэл тийжээж авч явах хэрэгтэй шүү дээ гэл ингээл. Тэгээд би тэрүүгэнд яг нөгөө нэг тэгсхийг л заа за тэгвэл манай аав өөрлөлийн байлгүй дээ гэж бодсоо л өнгөрчихсэн байхгүй юу. Тэгээд нөгөө нэг Монгол даяараа тийм үжигээсө бодоогүй. Яг мана. Тэгээд би яг тэр яаж амьдарсан бэ гэхэд би шиг бас Монгол эмэгтэй тэгээс найлын том охин гэдэг утгаараа хөрсөлийг би даа хийгээс өччихсөн. Одоо боловсролын ухаанаас илүүтэйгээр амьдралын ухаантай зүйл авах байгаа. Тэгэхээр ингээд нөгөө ээж аа байсан ч байгаагүй би хоолоо хийдэг гэрээ чимж дүүнээр ахартаг усан дагуулдаг тийм үү? А тэгэхээр яг тэр зүйлээрээ би хамтаага амьдарч байгаа хэсэг байна. Байхгүй хооронд юм ажилт байхгүй байдаг л хатаас надаас яваа алхах юм. Юм юм байх юм бол нөө итэр чигтсэн байх юм бол яг хараад үзсэн бол өөрөө хийчихдэг юм уу те. Нэг удаа амарчсан. Артмаа танилцаад манай хуторгаа нэг явчаад яа гэв. Тэгээд одоо хамт явъя гэхээр би дүнгийн танилцсан те юм гэж явах те. Өөгөө өөгөө би явахгүй чиглээ хүчээд гэдэг явчих. Тэгээд эрэхтэн би нэг үлдээсэн. Тэгээд дүн битгэсэн баг дүн гардаж түмэнийг хэлтал гоочсон юм шиг тэгэхээр надад тийм их айгүй итгэсэн хүн дээр айгүй итгэдэг дээр нэг итгэсэн хүн бол юу тийм сайхан хүнтэй би надад төхөөрөлтэйгээ мөнгө үлдээгээ хэрэгтэй юм биш юм шиг гэж угаараа гэдэг юм гэж байгаа юм л таа мэн дал хэлсэн чи айна яг энэ өөрө давхар ажилтэй чаллантай тэгэхээр нөгөө мөнгө нь байсан тийм ихээс нөгөө оох нөгөө нэг хөшөөч юм аа карантин аа юу гооч ярмаач гэж сэтгэлч үнтэй салаад бүх юм шижээд хэсэн юм чи ирээд бүр амар гайхсан. Бүр гайхаад юу болчих вэ? Гэртээ бүр засвар гэсэн үү? Тийм ихтэй ингээд бүр нэг их очраад хэлж нэмсдэг чинь дөрөв л ингээд өмнө байсан ганц бэ энэ шал уралдахчих байхгүй юу? Тэгээд манай хайм гарчих. Хий барин ингээд гайхаад энэ юу хийчихвэ гэсэн чинь. Тэгээд би таалцсан таалцсан юм. Тэгээ дараа нь хойлоо ярилцаад чи яагаад юм гац. Үнэхээр хүмүүс бас нэг ч их ажиллаж байхгүй. Тэгэхээр ажиллах гэж байдаг. Тэг чи нэг юм утсан дээр шууд хатаас алхах байл тусах юм. Тэгээд нэг юм хатах юм байх юм бол бус юм ярь тусах юм. Энэ санхэр юм ингэж ирэхгүй хөөх гэсэн үгтэй гэдэг бүр. Тэгээд аюулгүй юм гэж тэгээд тэний цааш энэ хаасуудал гарах юм бол ана хэлж байгаагаараа бити ганцаараа хийгээд ядрыг шүүтэй. Тэгэхгүй юу ихтэй хүний хийх ажил ихтэй хүний хийж тустай байдаг. За тэгээд дээрээс нь би хамгийн их бас энэ хүмүүсээс харж байгаа зүйл бол одоо эрэгтэй хүүхдэд хүнд төр тусам ээжийн хүмүүжил маш чухал юм билий. Би тэрийг бол ястаа 100% би хатан мэдсэн мэдэрсэн. Яагаад тэгэхээр манай хатан мэдж аюу тийм зөв хүмүүжлтэй мундаг юм. Бен бен тэгээд маа аа за манай хүн чиийх нэр авах юм бол явандар хөвтөөд зургтнаа суугчалж хизээч суухгүй шүү амьдрал гэдэг чинь дандаа хамтдаа байх хэрэгтэй байдаг ихэнх чи аяга болж явах юм бол чи аяга нухраач хоол хийж ивэл түнсээ цэвэрлэж аа Яг нэг цараг цусчихсан чи. Яг тийч хүмүүжилсэн юм лээ. Тэгээд битгарыг ахаан амдраад ингээд жоох хэцантаа ингээд вирусоо хүсээ цоглуулж үзээгүй.
нэг бүх юм асуугаад байлгаад ихэнх санаа зовлох юм өгтөө нь цуглуулах хэрэгтэй гэдэг бол надад байдаг шүү дээ. Тэгээд тэр нэг юм гээд тэгээд хамгийн их бахархсан хүн бол би адан мэжээр бахархсан хоёрдугаар ийм сайхан үйлчлэгч болгочихсон өөрөө бас бахархсан ийм ирэмж ирмийг бүтээж байгаа энэ улс орнор бас амар бахархсан. Яг зөв. Тэгэхээр тад хоёр бас яг адилхан нэг юм харж ийн л доо. Одоо ихтэй ингээд яривал хоёлоо бүр аюу хэм яриад мэд бит хоёрын яриа өнөөдөр дуусгах болчих гээд. Одоо ингээд Оросод нөгөө нэг ингээд ээж нь яг гэртээ суугаад хүүхдүүдээ хүмүүжүүлж байгаа байхгүй юу? Тэгээд нөхрүүд болохоор зэрэг яг ажиллаа хийгээд одоо гэр бүлээ тэжээн тийм ээ. Эхнэрийн үүрэг болохоор зэрэг үр хүүхдүүдээ хүмүүжүүлэх. Тэдэндээ боловсрлыг нь олгох. Яг л ийм л хэд юм билээ. Тэгээд одоо би ингээд өөрөө ингээд хүүхдүүдээ хараад Оросод чи ингээд манай том охин одоо 3 нас хүрэх гэж хэрж одоо 3 жил ингээд хажууданд байчиж байгаа байхгүй юу? Тэгэхээр зэрэг одоо би миний толгойд ингээд ерөөс орж ирэхгүй байгаа шүү дээ. Би ингээд хүүхдэд цэцэрлэг түгэн гэхээр ерөөс ингээд тол нөгөө нэг ойд багтаж өгөхгүй. Би ингээд хүүхдэд яаж ингээд янз бүрийн хүмүүжлэлтэй айлын хүүхдүүд рүү явуулчаад тийм ээ? Шал танихгүй миний хүүхдэд хайртай биш хүн яаж миний хүүхдэд одоо зөв хүмүүжил олгох вэ гэдэг бодол одоо бас төрөд байгаа шүү. Тэр бол яг нь ерөөсөө хүнд их сургуулийн боловсрол дипломоос илүүтэйгээр амьдралын ухаан маш чухал. Дээрээс нь хамгийн гол чухал зүйл бол хүний хүмүүжил эцэглэхээс олгож байгаа хүмүүжил. Тэгэхээр тэрийг одоо нөгөө ээж аавны хүүхдүүдтэй маш сайн сурууч бас тэр зүйлийг бас хүүхдүүдтэй ой таанд орч үзээс чимэтгүй нэг нэг боруулах хэрэгтэйсэн бол аа яаж тэгж хэлчихсэн шүү дээ аа нэг аа хэлчихсэн шүү дээ тэгэхээр энэ болохгүй юм шүү тэр болохгүй юм шүү гэдэг л маш сайн ойлгочихвол зүйл юм болов уу гэж би аявах бодоод байгаа юм л та. Тийм байх тийм. Тэгэхээр зэрэг биднэрт бас орс хүмүүсийн бас хүүхдүүдээ хүмүүжүүлж байгаа хүмүүжил тэдний ах уу соёлоос бас суралцах зүйл бас байна аа, тийм ээ. Тийм маш их байна. Яг нь яг л амьдрал бол маш их юм шиг боловч аюу багнах шүү дээ. Тэгээд миний бас нэг ажилласан зүйл юу вэ гэхээр Монгол залуучууд ер нь их жоохон цалах уу, биеэ дайчлах чадвар маш юу. Хичнээн ингээд дэлхийн нийтэд нэрээ гаргаад кейнс ороод бүхэл бүтэн ингээл маш том том одоо ингээл Америкийн нэгжүүлсэн хөтөл Америкт ингээл ямар том том компанид ороод байж энэ дижиний чинь бидний бахархал ингээл хичээ байгаа боловч бусад Монголтой байгаа одоо өөр газар очиж үзээгөө өөр соёлыг сурч үзээгөө өөр хэлийг сурч үзээгөө хүмүүс ерөнхийдөө бас аюул тийм бүрхэг вакуум амьдралтай юм болоод би бас их хавлаалтай. Өөрөө тийм би өөрөө тийм сайн мэддэг биш л зүгээр ингээд ингээд харахад тийм л юм байлээ. Тэгэхэд бол энэ орс хүмүүс бол энэ халимх хүмүүс өнөөдрийн хүртэл ба 30 нас хүртэл хүнтэй суудаггүй юм бол энгийн үзэл. Яагаад гэдээ асуухаар өрсөв боловсрол маш чухал. Өр хүүхдүүдэд боловсрол олох юм бол ээж аамар маш цаг нар ажиллана. Тэгээд хүүхдүүд нь маш сайн боловсрол эзэмшснийхэн төлөө маш сайн ажил хийж, цалин сайн авсныхаа төлөө ээж аавдаа эргээд очиж хариулах гэж үзвэл бол бас гарч байгаа байхгүй юу? Энэ зүйл чинь бас манай энэ хэнийг гэхдээ бас болсон зүйл. Маш тийм түүхийг надад бас аюул ярьж өгчээсэн. Тэр сансаа бас ерөнхийдөө адам амжирыг бахархах бас их өрөвдөх хайрлах сэтгэл бас аюул төрсэн. Манай хүмүүс нь хэлдэг шүү дээ. Монголчууд айгүйх гангалах дуртай. Яг зөв тийм. Гангалах дуртай ингээл. Чи айгүйх гангалах дуртай. Одоо би жишээ нэг ярил ерөөсөө яа нэг одоо нүрэ бодоод гарахгүй бол болохгүй байх та. За нөгөө өндөр судаа дөвлөө өмсө блаж өмсө гой харагдгаар яв гэхээр ерөөсөө тийх шаардлага байхгүй. Зүгээр л ингээд чөлөөтэй багтаал боллоо. Намаг энд нүрэ бодсон байна уу? Утаг байна уу, нохтой мэдтэй байна уу, үсээс хэсэлээ явж байна уу, вирусээс ч санамшгүй. Хүний хүн утаг нь л харч ярилцдаг тийм газар. Яг. Тэгээд яг тийм шүү, тэрийг. Тийм, яг тантай наадхан дээр чинь санал нийлэн. Ягаад гэхээр
одоо ингээд би надад чинь яаж олж харж ирсэн гэхээр нөгөө нэг бакалавр оюутан байхдаа би чинь Оросд 5 жил сураад магистр сураад гарсан. Тэгээд манай багш нар ингээд бид нартай ингээд үе гэж та гэж харьцаад бид нартай ингээд аяйгуугой харьцдаг гэсэн багхгүй юу? Тэгээ бидний жишээлбэл үзэл бодлыг аягүй дэмжин, аягүй хүндлэн, тэгээд одоо өөрсдөө багш хүмүүс хэрнээ бид нар чинь оюутан шүү дээ. Тэгж яхад бидний хэлж байгаа бидний саналыг аягүй дэмждэг, аягүй хүндэтгэж үздэг. За та ингэж бодож байгаа бол бүгдээрээ ингэж хийгээл тий. Тийм тэгдэг байсан. Тэгээ би Монголд очиод их сургуульд би багшлахтаа би бүр ингэ шокнд орсон. Стресс чинь. Тийм аягүй стресс орсон шүү дээ. Би бүр ингэ бүр оюутнаас дор надтай харьцаж байгаа байхгүй зарим хүмүүс. Тэгэл би стэн. Тинхэн дээрээ ирчихэл стэн ярээд хилдэг байсан. Би нэрээ стэ арайч тий. Би оюутан багтаач би ийм муухай харилцааны соёл би мэдэрч байгаагүй гэх. Тэгээ стресстэй дээ би цаа би стэ. Маш хурдан буцаж би Орос руу явна гэд би нэг жил л Монголд байсан. Харин тийм ээ. Яг тийм билээ. Ерөнхийдөө бол юу юм л даа. Энд ирээд би одоо хоол хүнснээ төсөөлээ. Тэр одоо хүмүүсийн харьцаа хандлага өгчүүлээс болоод ингээд хүн бас аюух өөрчлөлт аюух тийм өмнө харж байгаагүй сонсож байгаагүй мэдж байгаагүй мэдрээгүй зүйлээ мэдрээ. Тэгэхээр аюух анализ хийх юм байна. Боддгийн юм. Ингээд энд байж байгаа тэгэл хүн болгонтой сайхан мэдлээл тий. Сайн байна уу? Баяртай сайхан амаарай гэж хэлчихэд Монголд орох нэг дэлгүүр болгоч тэр ороод сайн байна уу гэж хэлэхээр утгаахал гэл. Энэ бол юу гэж ч юу. Энд яах гээд байгаа юм гэл тий. Тэгэл за баярлаа баяртай гэж юуж хэлдэг юм бэ? Араас хэлчихсэн. Хайшаач юм бэ? Юу хэлдэг юм гэл амир. Тэгээс цаазаа юу юусэн яг ашхал харьцуул. Тэгэл ашхал харьцмаар юм. Уурал уурлаа хэлдэл хэлжлээ. Тэгээ юу ч ингэж харьцах шаардлагагүй юм гэдэг. Яг тахайл төч төр нийгэм төчөл мэдэрч байгаа хгүй юу? Тэгэхээр энд болохоор үсэд хэлэхгүй штэ. Яг л ингэ л өнөөдөр нэг баярт явах байлаа ч гэсэн бэл цаавал нүрэ ингээл аамаа бутаал тий тэгдэхгүй болсон бодаал. Нөгөө л яах гэр нь хэлгүй ялцал хурцаамсвал нөгөө л яах гэр үнтэй одоо алт манайдаа цугаалт явах шалт надад энэ юусоо байхгүй. Юусоо байхгүй яах надад нүтер өстэй юу өстэй төмөрс үсэн бэ нү алч үсэн бэ нү болон өмсөн бэ нү курт өмсөн бэ гэдэг юусоо сонин биш зүгээр залцаа гэдэг хүнийг л хараад залцаа гэдэг хүнтэй харилцаал залцаа гэдэг хүнтэй амьд өстэй байгаад залцаа гэдэг хүнийг л хүмүүс юм чинь одоо хүн гэдэг тарамж харах хамгийн гол чухал зүйл байдаг. А тэгэхэд Монголд бол ерөөсөө хүнийг гаднаас нь дүгдэг. Айл өнгөтэй өвдөг өвсөж айтайхан нүур амьд төсөлтэй амьдлаа дэлгүүр хоршоо өрстраа одоо юу гэдэг нь үүшлийн хаз өдрө үүшлэхгүй бол хүн биш. Харьцах хандлага хүртэл аюул тийм бүдүүлэг байдаг юм дээ. А манай нөхөр наад нөгөө Монголд хоёр уулзаад танилцаад анх уулзчихсан үйлдэл. Хоёлаа хамт нөгөө дэлгүр орохоор зэрэг амаг аюу байдаг байсан. Тоглоом дахуу хийдэг байсан. Чи дэлгүрд орчоод ерөөсө худалдаа гэж чадахгүй ин тэр хоон зогч зогсчод хүмүүс хараад зогсоод байх юм. Хизээ очир ирнэ гэж хоон очиад зогсоод идэв. Харин тэгэхээр хүн бас нөгөө сурсан юм нөгөө өөрөө хэрэгжүүлэх гэдэг амьдрал дээр би болох гэдэг. А гэтэл нөгөө нийгмийн тэр юм устгаад шүү дээ. Харин тийм. Одоо би энд ингээд 2-3 жил болоогүй ч гэсэн 1 сарын хугацаанд Орос улсад байж байгаа энд хоол хүнсийн идээд тий. Зөвхөн нэг наад захын нөр өөртөө тандар идэл яшгүй шүү дээ. Ямар амттай билээ? Ямар өөр илээ тий. Тэгээ Монголд очиад идэхээр юу идэх таам би гэж бодож дээ шүү. Яг үнэн дээ. Тийм би бас юу идэх таам би гэж өөрсдийн помдорыг анх нөгөө нэг салат гэж болгоё бас Оросд ирээл мэдсэн. Тэгээд нөгөө нэг Орос найзууд маань ингээл бистэй энд амар дуртай гэж манай найз охинд нэг салат л хэлсэн. Тэнгүүтээ орой ажилласаа ирснээр өөрсдийн салат утгаал урамлын цэстэ утгаал тэгээл нэг жоохон ногоон нөгөө окропо шидэл идчихэж байгаа байхгүй. Тэгээл оройны хоол. Тэг. Энд дотор юу юм бэ? Та миний паспорт хэлэх одоо чи чад зүгээр би өөрийнхөө амжилттай живжээд байгаа
яг болж байгаа зүйлийг ярьж байгаа шүү. Аха. Тэр нь юу гэхээр за монголчууд өглөө болсон өдөр бол хоол идэх тийм. Аха. Шинэ хоол идэх штеп. Аха. Монголчууд. За одоо магаш ямар хоол идэх. За одоо магаш нөгөөдөр ямар хоол идэх юм бэ? Өглөө болго орой болгон болно тийм. Аха. А тэгэхээр энд бол би яах хэрэг манай хатан нэг аюу тон гостролын дотор аюу их борш хийсэн юм баггүй юу? Аа. Тэгэл би хараад oh my god. Энэ нь одоо юу вэ? Аа. Ингэ л бодчих. Аа. Яа. Яг хэр би чинь нэг Монгол төс юм бол хүн. Тэр болгоо шинэ хоол хийдэг гэдэг зүйлийг би тэр хүн амьдлаас сурцсан юм шиг тий. Тэгэхэд энэ дээрээ яг л тэр хоолоо тэр болон халааж хийдэг. Аа. Би амар гарсан. Тэгээд хонсон хоол бийнт мөв би нөхдөө хэлжсэн. Хонсон хоол бийнт мөв гэж шууд. Хонсон хоол гэж хэлсэн. Ингэж олох хонсон хоол гэдэг үү? Аа. Ямар ч юм ингэ та нар гэж гайхсан чинь. Манай хатан нэг юм ирсэн. Хэлсэн мэн л та заа ингэж ярьж байна гэдэг. Аа. Хадгалалт хамгийн чухал шүү дээ гэж. Аа. Хоол хүнсээ хадгалах нь хамгийн зөв хадгалахаас шалтгаалж хоол хүнс яаж модохгүй байх модох хүний бид яаж хор болж болох вэ хоол болж болох вэ гэдэг бид нар мэддэг болохоор энэ айлцвар байхгүй гэж надад хэлчихсэн. Тэрийг яаж бас одоо амьдрал дээр бас ингэ хараад байгаа чинь тэр нь яаг вэ гэхээр одоо ингэ нэг нэгэн том гостролд хоол хийчихээр өдөр болго хоол их шаардлагагүй яг өдрийн хоолнд тэр хоол идчихнэ. Гэхдээ манайх ингээд нэг хосон хоолоо яг халт халаагаал эсвэл нэг халт нэг халуусан болчоод идчихдэг штеп. Тэр хор болдог гинэ. Аа за. Тэрээс шүлтэйч бай, уурахч бай, ямар ч хоолыг яг анх хийж яхад ингээд амар ингээд пор пор гэхэл буцалдаг штеп тий. Аха. Яг тэр хэмжээнд нь дахиж буцалгах юм бол эргээд тэр одоо хоолны чанар нь алдагдахгүйгээр баг шинээр байдаг. Тийм бэ? Итгээр юм байна тий. Тэр мэдэх юм их байна уу? За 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 одоо орс хэлээ үзээд та 2 дахь сар руу орж байгаа илүү хойлоо тийм ээ? Тий, 2 сар. Асуу 2 сар. Тийм ээ, тийм ээ. Танд хэр өөрчлөлт гарч ийн? Уг нь орчинд нь байгаа тохиолдолд бол аль болох ер нь хэл сурахад илүү дөхөн байдаг байдгальтай. Та хүмүүстэйгээ ярьж болно, ярих боломжтой. Одоо зураг, телевизэр бүх юм нь орсоор байгаа тийм ээ. Гадаа гараал орсоор, хүсэн хүсээгүй орсоор ярина тийм ээ. За нэгдүгээр болох нь сурахад хэзээ ч оройтхгүй гэдэг үг бий. Хоёрдугаар нь харамсахгүй тул эхлээд юмаа сураа гэдэг зүйлийг би өөртөө маршсаа ойлгож хасаа. За ингэж нас нөхөд гэр бүлийнхэн ингээд ажлын хамт олон эзэн тойрны өмсөндөө хажууд чинь бэлээхэн юм хүн байхад чи яагаад хэлчихгүй юм аа гэдэг үү? Аа, тийж аа сурна. Очоод сурна да. Аа, болсон үстэй гэсэн юм нэг юм. Тэгээд одоо нэг хойш тавьсан цангаас олоод өнөөдрийг хүртэл би бас яг 100% өөрийгөө бүрэн дайрчлаагүй өөрийгөө цоохоо бас ястай шүү хэрэгтэй шүү гэдгийг нэгдүгээр тавиг угаасаа болоод бас энэ борсхил сурах хөшсөл амьдрах гэдэг зүйлээ марцсан юм аахгүй юу. Тэгэхэд өнөөдөр орсоор амьдрахгүй юм шиг борс үүтэй одоо орсхилтэй хүнтэй энэ хүнтэй амьдсаар амьдрахгүй юм шиг тийм ийм цангаж явсандаа юу ханалж байгаа. За тэгээд чиний ингээд бүх юм ингээд миний хувьд бол би хав бүгдсэн байна. 2 сар би орчлын сургалтандаа суужин. Одоо бүр ингээд орчинд нь хүрээдлээ. Эргэн тойронд бүх орсоор Монголоор нэг ч юм байхгүй байна. Гэхдээ хүн ерөөсөө нөгөө ихний жижигхэн нэг өөртөө итгэл өөрийгөө ялан дийл тэр зан чанар нэг айц гэдэг зүйлээ л давж чадахгүй байгаа юм байна л да. Тэгэхээр зэрэг хамгийн гол нь яг ингээд хамгийн гол зүйл нь яг хүмүүс өөрөөс нь шалтгаалж байгаа тийм ээ. Тий, 100% яг өөрөөс одоо бүх юм надад ингээд боломж ингээд байгаад байна. Тийм ээ, багш маань байгаад байна.
хичээл маань байгаад байна. 100% орсоор ярьдаг хүмүүс байна, орчин нь байна, телевиз нь байна, тэ. Үгс юм бол бүх зүйл надад байна. Гэвч би өөрийгөө голоод өөртөө итгэхгүй байгаа. За нэг одоо ингээд үг сурлаа гэхэд тэрийгээ би буруу хэлчих болов, зөв хэлчих болов, за ингээд хэлчихвэл хүн намайг шуулчих болов, ойлгох болов гэдэг нөгөө үгнээсээ илүү нөгөө арай өөр зүйл амар ач холбогдол өгөөд толгойг ажиллуулаад тэрнээсээ болоод бас нөгөө айгүйх алдаа тэнэлдэ. Тэрнээс бол миний хувьд бол яг үнэхээр хэлэхэд 10 жилээс энэ анги хэлээр тагнаа авчихсан амьдрал дээр. Тэрнээс бол ерөөсөө орс хэлний ямар ч аа мэдлэг байхгүй, миний ерөн тоомчтой нэг орсоор ирдэг мөндөг тийм хүмүүс байхгүй. Тэгээд орс хэлний нөгөө бидний жоохон бах гэдэг чинь орс хэлээ гэхээс өчх юм бол бусад хэлээс сурахад амархан байдаа гэдэг ингэ хэлсэн. Тэгээд 10 жил хэжсэн чинь багш нар орж ирэл. За одоо инглиш одоо ингээд өнөөдөр сэт англи орс хэл үздэг болно аа. Тэгэхээр би заа нэг хүмүүс тэгж ярьжсэн шүү би орс хэлний курс англиас орно шүү гэж бодсон амар сууж ирсэн чинь тачлаа орж ирсэн. За энэ ширээ англи хэл, энэ ширээ орс хэл чи би яг англи хэл үүсгэж хөөлч баггүй юу? Тэгээл би ингээд амар сонин болоод багш нарыг очил. Багшаа багшаа би орс хэлний юунд хилми мэд сонгомаар юм аа гэсэн чинь чи мэддэг юм уу? Чи мэддэг юм уу? Чи ясна дураараа чи яхаар орс хэлэн сурд ингээл ингээл нөгөө нэг хүүхдээ сурах гэсэн хүслийг нэлээд хүртэл ингээл багш нар сургалж хааснаас болоод өнөөдөр би орс хэлэг сурах бол сур тэрний үедээ холбоотой юм заава ээж тэгэл байсан яг үнэхээр чи яг ингээд мама аава ээж тэ папа мама хэлтийн тийм тал эсвэл тэгээд Өмнө нь л яг үерэл хадмуудтай авчтайгаа танилцал ирээл нэг сагаар амарчаал ажилд дуугарчаал явдаг байсан. Хэрэвсэн хитэн зорилгоо болгож орс хэлний пост гэж бас айхтар одоо хөсөж шунаж одоо өстө сурах ёстой шүү гэдэг зүйлийг бүр өөртөө хэрэвсэн суулгаагүй байсан. Тэгэхэд одоо бол миний амьдрал яг харахгүй юм өсөн юм бол хэзээ даагаа гэдэг шиг би морон ирчихсэн. Тэгэхээр я харахгүй би энэ хэлийг сурах ёстой. Заавал сурах ёстой. Тэ мэ. Дуртай дургуу хөсөх хөсгөө сонирмш хэрэгтэй. Хэрэгтэй л гэдэг зүйлийг одоо маш их толгоонд бол хийгээд байгаа. Тэгээд миний хувьд бол яг хамгийн анх бол би танаас уулшинд зөндөө олон сургалтнаас би яг үнэ хэлэхэд хайсаа хайсан маш их хайсан. Хамгийн их болгоомжтойж орж ирсэн хүн бол та байгаа шүү. Айгуух нэг яг хичээл чи хэлэх юм уу гээл. За би тэгвэл төлбөрөө тэгвэл маргааш хий чи нөгөө төр хий чи гээ. Тийм. Тэр нь бас нөгөө нэг юм Монгол хүний одоо мовчод ингээл айгуух хөлтүүлээд идэв штэ. Тийм тэгээд би бүр ямар хашиг хүн бэ энэ ч одоо онлайн сургалт дээр тийм хүмүүс лөөр хийдэг болчих юм байх та гэж одоо л. Аха. Ганц сургалтын дээр ч биш л те. Яг нөгөө бас хүний нэг ингээ мөнгө төлчөөд байдаг тийм ээ тэгэхэд ингээл нөгөө одоо жишээ нь жишээ аа л та аах ингээл одоо жишээ нь 7 сараас эхлээд сургалтын суулаа 10 сар төгссөн чи яг 7 сар байсан шигээ 10 сартаа төгсөл бас хэцүү байдаг тийм нэг л тэр юм шиг аа за багш маань ямар хүн байгаа бол тийм ээ би яг 100% орс хэлний орс багштай бас нэг юм суулт байсан л гэхдээ би тэр сонирхоогүй яа тэгэхээр сэтгэл төрөөгүй хүний чинь бас харах үнцөө ярих яриа бас хүний нэг анхны сэтгэл гэж юм байна шүү. Аа. Тэр бүхэн хамгийн аюулгүй талцсан болохоор танаас оролцоод чи өөрөө ийшээ анхны постыг үзээд хүмүүс сэтгэлийг үзээ. За ямар нэг энэ хүнтэй холбогдож үзье даа гэв. Ер нь нэлээд хашиглалаа ашигласан. Аюул хашиглалсан. Тэгээд за ямархуу заадаг бол та би ч одоо ингэж би бичсэн шүү дээ. Миний ирээдүйд бол миний амьдрал цааштай уурсгал маш их хэрэгтэй учраас би сэтгэл хангалуун шүү гэв. Дахин дахин давтан давтан хэлээд яг нэг л гэдэгсэн. Тэгээд тэрний маань өөр өөр хэсгээр дарсан. Яг үнийг хэлэхэд бол би өнөөдөр онцны бүлдээ танаар тусгаад байж байгаа юм. Өнөөдөр гоо сайн ба хараа. Юу юм нэг гэж хэлдэг байсан тийм. Тэгээд хамт олон дөрөлтөө би тэр мэдрэмийн мэдрэмийн гэдэг нь уусан бичдэг гэсэн юм бол өнөөдөр ингээд өгүй даагээд тийм очив. Не хочу чуть ему кусочек стоим, дуртаем, дургаем. Я уж честно подхожу, что роды там его сахарчики, хельты, пчелчасы, уж дай дургу вам, ты? Да.
баяртай жаргалаа мөрдөө хэцүү байгаа ч юм уу хөцүүлээд өтгөх хамжийн үлсэж байна. Тэг бүр 100% амар их гочсон миний хувьд бол папа маамаас бол хайрсан бүр хайрсан тийм хайрсан. Гэрээд нутаа маш их сайн сурч байгаа. Тэдэшүүдээ маш их ойлгож байгаа. Тэгээд бүр нөгөө хамгийн ах нөгөө байшингийн нөгөө ундаа мэт шиг дөрмөөс эхлээд хилээ үзэж байгаа болохоор хамгийн амууштай сайхан зүйл болж байгаа. Миний амьдралаар маш сэтгэлээ сүрснээр Тэгэхээр би ч гэсэн бас баяртай байна. Ингээд нүүр нүрэ харж байгаад ингээд бас миний сургуулийн талаар ингээд хүмүүс сэтгэлээ хэлчих чинь надад энэ шиг сайхан аз жаргалыг чаана хөө кайф тийм ээ. Тэгээд яг нэг их хүн болгонд нэг таны гिचээсэн да, гिचээсэн да гэсэн юм. Бидхан ч гэсэн одоо нөхцөл байдал байдаг шүү дээ. Яг тэр үед ингээд нэг хангалын үзэж би гэрэл хасчихсан шүү дээ. Тэгээд яах вэ болсон юм гээд ингээд бодлоо. Байгаа ингээд хэсэг юм шиг байгаа гэдэг нь болоо нөгөө хүн ингээд яах вэ очих болохгүй юм явж байгаа. Би яг шамаа юм хийм гэдэг үү. Марагч гэсэн бидний дайм хэл хэшээдэг. Тэгээд яах вэ гэдэг нь яг ингээд маш хэрэгтэй би маш олон зурхтуудын би сурсан. Тэр олон хүмүүсээс сургалтад явуулж байгаа хүмүүстэй би харьцаж үзсэн. Хамгийн түрүүнд тэр хүмүүс шилдэг хэлийг өөрөөс мөнгө, ерөөсөө мөнгө. За тэдний сар бол тэдний төгрөг, эдгэн хоног бол тэдний төгрөг. Тэднээс тэр хугацаанд бол тэдний төгрөг болж нэмэгдэн шүү гэх зэргээр. Яг тэрнээс би ингэж цаан таах юм сураараа тийм ээ. Ингэж явж шүү. За ууршилт чинь ийм байдаг шүү гэдэг хүн тайлбарлах зүйлөө өнг мөнгөндээ аюулт хэмэж гэрчдэг хүмүүс байсан. Агуулга өөртөө юу заах энэ төр бол нэг их ярихгүй тий. Ерөнхийдөө ярихгүй. Тэрийг бол яг мөнгө өгснөй дараа л ярих юм шиг байна. Хичээл явуутаа. Тэгээж яаж гэсэн чинь. Аа тэрнээс бол яг чиний постуд бол хүмүүсийг уриалч тийм ээ. За энэ хэлийг сурсан хүмүүс маань ингэсэн байх шүү. За энэ хүмүүс маань бодлоо ингэж төвшил гарсан байх шүү. За энэ хүмүүс маань өнөөдөр ийм байсан чи ийм хэмжээд хүрсэн байх шүүгээ. Бүх тэр одоо постуудыг чинь би Аршилийн марафон гэдэг зүйлийг постуудыг бүгдийг уншсан. Би яг үнэ хэлэхэд би нэг орой эхнээс нь дуусахын дээр бүлгэж уншихад хамгийн таалагдсан зүйл дүнэн бөгөөд хуурамч биш тэр хүмүүсийн пост байсан. Тэгээд чи өөрөө бахархаад дурмшаад тий цааштай ингэж өшөө олон хүмүүст ингэж тус дэм бол өшөө олон хүмүүст ингэж багшиж өшөө олон хүмүүст бас ингэж дэм болох хүсэлтэй байна гэдэг зүг чи өглөөд аимштайхан санагдсан л да. Тэгээд би за зэрэгсэн хүн таалагдаж үзээ. Тэгээд үнэхээр миний сэтгэл маш их одоо хурсан. Бүр 100-аас илүү хувь хурсан. Тэгээд маш олон хүмүүсийг өстой арч багт ингээл ороод тий. Өнөөдөр хүртэл ингээл өөрийгөө илэрхийлээд, өөлөөс ингээд үг сонсоод маш ингээд хэлэнд шунаад бүр ингээд за энэ үеиг одоо юу гэх юм бол таас тэмэрээ зайлшгүй энийг л мэдчихсэн юм. Энэ үеиг л сурчхансан гэж ингээл тийм болох юм хичээл юм сайхан заадаг шүү. Тэгээд дараадаа маш их баяртай. Тэгээд айгүй хамжилт хүсэн юм шүү. Олон хүмүүсээ ингэж урам зоригтай болгож ирээдүүд нь тий. Гэрэлтгээ болж ингэж яваарэ гэж дүүдээ бас хичээл зүгээс хүсэж байгаа шавийн зүгээс бол маш олон шахтай болохоор багш уу гэдэг чинь аюу бадрангуй гэдэг шүү дээ. Олон шахтай хүн багшдахгүй ээ. Эхний бүрхүү гэдэг нэг юм сайта уурчжил таараа, уурчжил таараа. Тэр үед бас хэлэх хөхтэй тийм ээ хийсэн зүйлтэй гэдэг чинь сайхан шүү дээ. Тийм, тийм шүү тийм ээ. Баярлалаа. Тэгээд зологчтой ч ихсэн амжилт хүсье. Тэгээд хамгийн гол нь та өөрийнхөө яг нөгөө нэг асуудлыг олж харсан байна гэдэг чинь надад бас аюу ааштай сайхан санагдчихээн л да. Яагаад гэхээр хүмүүс зарим ихэнх хүмүүс нөгөө нэг өөрийнхөө алдааг болж хардггүй тэгсээ хэрнээ нөгөө нэг ингээ бусдыг буруутгаад яваад идэх хүмүүс байдаг шүү дээ тийм ээ. Ааха тийм. Тийм биш та яг ингээ нөгөө нэг өөр яг өөрийнхөө би одоо хэл сурхад надад яг ийм зүйл дутагдчихээн аа гэдэг алдааг олж харсан байгаа учраас би бас таны өмнөөс айгаа баяртай байна. Яагаад гэвэл шийдэл нь удахгүй алдчихна гэдэгт би бас итгэлтэй байна. Тий. Ер нь бол би миний ганц төгсөлтэй зүйл юу гэхээр
өөрийн мэдээд байгаа сэтгэлээ байгаа юм. Байлгаад байгаа юм. Ярих ярихгүй байгаа байхгүй. Бороо бороо гэж болов. Тэгэхээр зэрэг яах вэ гэж те. Тэрнээс бол би бүхний хэрчэл суугаад бол хэвээр амар сайн бичдэг болсон. Яг фаст хийхээсээ айгүй сайн бичдэг болсон. Манай бол ингэ миний үед ингэ сайн дах хийж өгдөг байхгүй яа. Ингэ л тийм юм уу гэж хэлж хөр. Ингэ л өмнө ингээл хуулаад нэг шифэд алхуул мэлшлиг хийдэг гэсэн чинь ёос тэ дөрж мэт л мэлчээл манай ч ингэ бэ о тэ гэж хэлж өгдөг. Шоп чим үү ингэ л аа. Оо сайн штеп гэж тий. Тэгэл айгүй сайн сонсдог болсон. Маш сайн сонсдог болсон. За энэ үгээ тэгж хэлчих шүү. Энэ үгэн дээр ийм акцент авчих шүү. Ингээд үргэлжтэй байх шүү, тий? Аа, тийм ингээд дууд тийм байх шүү. Хүн яг өөртөө нөгөө итгэх гэдэг зүйл, айцаа даавах чухал юм байна. Өнөөдөр хүртэл яг хуу 2 сарын хугацаанд маш их хичээл орсон, маш их шалгуулт авсан. Гэтэ миний ганц хийж чаддаг зүйл аауд хичээл байдаг, тий? Би яг нууц хэлэхэд. Харин яагаад тэр нэг ховор ирж байгаа шүү? Яса амьдралтай нэг ганц удаал явуулсан байна. Тэгээд бүсэд бол яг бичгийн шалгалт болон орчуулах шалгалт бол би аюул сайн хийдэг. Тийм, аюул сайн гэж байгаа. Тийм, яг тэр зүйл дээр бол яг аа тийг нуулах үед хүн өөрөөс биш өөрөөс нөгөө бас аюул хоо хайгаад байдаг. Нөгөө өөрөө чадахгүй байж бүхэн бүхэндээ өөрөө мэдхгүй байж мэддэг юм шиг тий нөгөө хүн мэдхгүй байгаа юм шиг тийм зангаар хайчих хэрэгтэй. Тэгээд ер нь энэ одоо яаж хэл сурах гэдэг зүйлд бол нараа илчээсэн шүү дээ. Ерөөс айх хэрэггүй, чих хэрэггүй, зовх хэрэггүй гэдэг учраас аюулгүй боддог. Айхгүй яа, ичихгүй яа, тэ. Ерөөс үгүй намайг хэлчих болоо. Бодоод байгаа мөртлөөс ингэж нэг зав тэгээд чи та гэж ботсон мөртлөөс ингэ залгичдаг аахгүй юу? Аха, зөвлөгч нүүн нэг та ингэ хэлж дээ шүү дээ. Танаа нөхөр чи анх эхлээ танд нөгөө нэг мессеж монголоор бичээд. Тэгээд химцтэй гэсэн чинь би өөрөө гэдгсэн чинь над аюу гой санагдсан мэдтээ монголоор тэгж хэлэхэд нь. Тэгээд бүр яг монгол хэлээр бүгд сайн уу гэж бодсон. Яг тэрнтэй адилхан байхгүй юу? Та ингээд нөхөрчин ингээд монголоор ингээд бичээд ингээд яриад ингээд танд ямар сэтгэл хөдлөлгүй бид нар тэгдэггүй юм аа инст монголоор эсвэл ямар муу ярьдин бэ гэж бид нар боддгоо шүү дээ тийм үү? Тэг. Хүү ямар хөөрхөн юм бэ? Яриад байж шүү дээ гэдэг үү? Тэгээ яг нөхөр чи яг л тэгж харж байгаа. Тэгэхээр зэрэг та намайг тэгж бодож байгаа гэж одоо л өөртөө зэрэг үгээд л ингэж улам илүүлэх чих хэрэгтэй. Тэгээд орс хэлний бас нэг жоохон хэцүү зүйл нүү анилтаа нөө. Зурагтуул анилтаа. Аха. Манай монгол хэл чинь болохоор ингээд эрттэй эмтэй хүмүүс цаар хүмүүс хүмүүс гэж үүсэж байгаа хэрэгтэй. Тэгвэл одоо машин гэсэн бол машинаар ч хэлдэг юм уу? Одоо тэгээ сайн уу гэдэг чинь сайн уу гараа баяртай байх гэсэн баяртай л гэдэг тийм энэ чинь болохон ингээд нэг яг нэг хүүшнийгээ тааруулчих хэрэгтэй. Тэгээд мөнх болоо. Тэгвэл чинь яг машин аниас аа тэг чинь нэг ингээд хөөс. Тэгэхээр анаа болохоор тэгээд ингээд амар толгой хэвчдэг. Яг тийм сэтгэл мөрөөд тэгэл яг нь бодож хариу өгдөг бодож аамаар ингээд бичдэг. Тэгээд тийм байлээ. Я хэн нас жоох хэцүү. Бусдаараа ойлгочих. Та одоо баг зэрэгэл хугацаа хэрэгтэй. Яг орсоор ярьж хэлэхэд бас тулгарч исэн зүйлүүд байнаад чимэлдэ би бас яг л наадах зүйлтэй шин анх одоо нүүр тулгарч исэн. Орсоор ярих гэхэд толгой дүрмэл бодогтой гэдэг өөрөө бодогдтук. Тэгээд тэр процессыг одоо таны өөр хэлбэл энэ чинь та өөрөө сэтгэлгээгээ өөрчлөх хэрэгтэй болж байгаа гэсэн үг байхгүй юу? Монголоор та ингэ зүгээр ингэ бодохгүй ярьдаг юм бол одоо та бодоо. Тэгээд өөрөөр хэлбэл энэ чинь таны хувьд одоо ингэ бүр рефлекс болоод ингэ толгойд чинь ингэ тогтох хэрэгтэй гэсэн үг байхгүй юу? Тэгэхээр энэ процессыг хурдсахах нэг арга байна л да. Ямар арга нэг тэр зэрэг банк өөртөө ярих. Одоо өглөө бослоо. За би өглөө босчихээн. Явц та юу? За би нүүр гараа угааж гээ. Нүүр гараа угаах хэрэг юу вэ? Яа юм аа юу стиме нүүр гараа угааж гээ. За би одоо юу шүршүр дорё. Яг тэрний маа юу дөөш тиме ингээл. За одоо би өглөөний хацаа хэлнэ. Тэгэл ингээл жишээлбэл ингээд
аль болох нэг хүмүүс байхгүй байгаа үед ч юм уу ингээд дараагийнхаа хийх гэж зүйлийг ингээд бодоод тэрийгээ ингээд та бодолтондаа ингээд хувиргаад байвал дараагийн нүгүүдийг гаргаа хүнд хэлэхэд тийж удаан бодохгүй байхгүй юу? Тийм ээ. Тийм. Ер нь бас тэрийг аяих бодсон л та ингээд өөрөө өөртөө аяих ярьдаг байхгүй юу? За ингээд пи гэл эш гэл тээ. Аха. Чапит гэж ингэж аягүй уурт ингэ ярьдаг байхад нөгөө та гарахгүй тэгээл байхад мэдээд байгаа юм хэрэг мэдээд байгаа. Тэгээд гадаад би болохоор дуу хөч мэй юм сонирхолтой. Ер нь бол ингээд одоо ингээд сэтгэл хангуу үед ч юм уу яваа нэг ингээд нэг ажил төрөхгүй юм болсон бол хүү ингээд ганцаараа байдаг ч юм уу ингээд өөрөлдөг ч юм уу ингээд хүүхний нэг оног тайшир гарга нэг өөр байдаг шүү. Тэгэхэд би болохоор яхаарахгүй багаасаа бүр нэг хөвчөөр одоо нэг сонсгол аксайтай тэгээд нөх хөвчөнд их дуртай. Тэгээд нэг дуртай юмараа бас нэг хэлээ сураарэ гэдэг нэг чинь хэлчихсэн шүү дээ. Кино үзэн кино үзээд. Тийм. Хөвдөөсөө сондоога сонсоод. Тэгээд нэг ном уншсан, ном уншаад гэдэг нэг. Би бол номыг бол их томшихгүй юм билий. Яагаад тэгэхээр Монгол дахтаач ном уншдаг хүмүүсээ ерөнхийдөө тийм аимшиг ял явдалтай ч юм уу тийм л юм аягүй дуртай. За тэгээд энэ хэлснээс хойш ер нь орсод ирэхдээ Монгол дах хүцаанд аюул том дуу амтдаг байсан. Бас ойлгохгүй мэтлэн ингээл үзээл ойлгохгүй дагаж үзээл уурлангуутан дагаж уушаал ер нь аюух тийм гэдэг тэр ингээ аюух орчлуулалал үзсэн байсан. Бас тэрний бас нэг нэрэд хийж хэлчихсэн шүү. Аа энэ үг чи би хаана яаж сонслоо гэж ингээд толгонд аюух орж ирдэг. Тэгээд би хөвчөн мэд сонсдог. Орс дунууд аюух сонсдог болсон. Тэгээд орс нөө хөвхтийн хөрхөн үлгэрүүд байна. Тэ? Тэгээд тэр мэдээ дагаж уур манай хөр ямар санда YouTube-с хоёр гурамцтай хүүхдээ уншдаг дуулдаг дуу муу хүлээ татаж үгүй штеп. Тэгж хэлж байгаарэ гэж одоо ярьжээ нэггүй бол болохгүй юм аа. Тэгээ чи ярихгүй байхаар чи аюул юу мэдээд байгаа гэж ярихгүй юм уу? Бичээд дандаа бичнэ гэж байхгүй штеп. А гэхдээ би бол ирээдүйд тэгээ нэг зэрэг хүн мэдээж бүгдийн бичэн уншин ярина тий. Тэгэхээр бичих бас боловсрал эзэмшсэн байна гэж юм бас дагуул штеп. Тэгэхээр тэлэхгүй байх уу чинь хилний нэг чадварууд энийг шүү дээ. Тийм хүмүүс бари хаа нэг солонгос ч юм уу хадаа гадаадын харийн оронд очиход нь шууд хараар хөцөгчдөг шүү дээ. Аа. Яг тэр шигэ намар ингээл одоо хүмүүс сур гэдэг аахгүй юу зөв нь хараар очиход баг гэл ингээл дурч нь болол те. Аа. Яг тийм одоо хичээл тиймэрхүү магаар сур гэдэг. Тэгэхээр би яг нөгөө нэг тэгж бодсон байсан юм чинь хичээл суугаад ирэхээр ингээд шок консон жанг ирээдс ингээд шал өөр болж байгаа юм чам. Өнөөдөр би хараар сурчсан юм бол родош мэдгүй, педэжаж мэдгүй тиймээ. Би биччих мэдгүй шттэ. Яг үндэ. Яриа л үүтэй. Сайн яриад байдаг. Яг бичих гэсэн чинь бичиж чаддаггүй. Бичих засны ажил дээр магадгүй өччих чинь билүү тий. Том бичих засны ажил гараад хүн туслуулсан чинь юу ч бичиж чадахгүй юм шиг бас муухай шттэ. Тэгээд аль аль юм бас хөсдүүлээд бас явуулах зүгээр юм байна да гэдэг би бас өөрийнхөө шийдвэрээс аюу харсан. Тэгээд бас нэг хэлэх зүйл нь юу гэхээр хүмүүс өнөөсөө дараа гэж битгий ойлцуулаарай л гэж хүмүүстэй аягүй хэлмээ байна. Одоо манай төч гэсэн оршиж сурах сонирхолтой байгаа даа. Тэгээд хэлээ сураа гэх тэгэхээр яг л надтай айлхан орчинд нь очиж сурчнаа. Аа. Очоо сурчнаа маань юу сурчтэй. Тэгээд би болохоор ингээд өмнө хашигдсан юм чинь нөгөөхөө ингээд өөдөө ойлгуулах хүлээж авах нь бас арай өөр агаад юм л та. Тэгээд орчинд нь очиж уран гэдэг чинь дахиад цаг хугацаа алдна л гэсэн үг л дээ. Тийм, ер нь бол тийм. Би чинь юу ясан штэ Монголд бас нэг анх нэг сар байгаад сурахтай бүтэл нэг уран цоглол хайсан тийм нэг сар би таныг бүр хоёр их хэрэг хөгдтэй гэж бодсон штэ. Тэгээд нөгөө яг тэр үед чинь би чинь бас аягүй сэтгэл зүйн хувьд аягүй тийм хэцүүсэн л да. Аа. Аа хаш маань болсон. Тэгээд дээрэс нь хоёр ихэд дүүгээ маань хоёр ихэр хүүхдээ ингээл бид нар хардаг аавч хадаг байдаг. Тэгээд дүү маань өөрөө төрчихсөн гэлэн гэр бүлийн нөгөө аягүй проблем гэдэг тэрэн аягүй сатараад хүн ерөөсөд төвлөрч чаддаг юм байлээ. Аа гэхдээ орой ингээд хүмүүс үндсний дараа монголчд нэг 10 гаруй нэг их хүмүүс унтаа шүү дээ. Тэгээд үндсний дараагаас нэг 2-3 хүртэл ингээд нэг цагийн зүрэгтэй тэгэл хайтагаа ярихын тулд 5 цагийн зүрэгтэй орсоч. Тэгэл тэр хугацаагаар бүлэнгээ бас ингээд нөгөө хичээлээ хийдэг гэсэн. Тэний бас
таагаа яа бас гарсан яа тэгэхээр би ингээд сонгоцтой дүмж буугаад оо дуби мии гэсэн тоотас тээ оо я голодная я гэжтэй юм чинь я хочу надо как я хочу кока-кола гэжтэй одоо чинь тухайн жигээр бас яг ингээд өөрөө хаа тэнэ бүхмаа гэхдээ бүр яаж гэлбэр мэдээсээ ингээд анчаас болсон суусаа тэгээд би нүртэй ингээд оройол хичээл ингээд багшаараа шалгуулчаал нүртэй харуулчихгүй ингээд шууд яриад би хичээл өгсөн өөдөө тэгсэн гэсэн ялгээ хөөх тийм хөөх гэж ингээд байхад тэний бас аюу хэр гарсан тэгээд юу нөх сайн бас чейж хэрэгтэй юм байна тэгээд бас аюу хөө ойлгосон ингээд одоо миний бас буруу байгаа юм л та тэр нь юу вэ гэхээр бичээлээд тээ ингээд шинэ үг гаргавал бичээл нөгөө сүхэж харахгүй нөгөө тэг амьдрал дээр хэрэгжүүлэхгүй бол бичиж авах хэрэг болохгүй шүү дээ. Аа. Тийм ээ. Амьдрал дээр хэрэгжүүлээд нөгөөхөө бүр ингээ сайхан өөр юм болгож авахгүй гэж ингээлхээ гарахаар нөгөө дэвтрээ сөхөөл 10 жил гээд гүшгээд шалгалт эхлэхээр л нөгөө дэвтрээ сөхөх шиг нэг л тийм болчиход байгаа байхгүй юу. Тэгэхээр бас одоо би маш их зүйлээ өнөөдөр бас ингээд өчтөө ярилцаж авах хугацаанд амиг ойлгосон. Өөрийгөө маш их дайшлах хэрэгтэй юм байна. Тэгээ чиний өөрөө ч бас хувийн босод их хадгалтай л таа. Тэгээд хөөх ямар мундаг юм бэ? Хүн яаж ингэж их ажиллаа юмжуулдаг байна те? Ээж хүм тэгээд гадаадд сурч जैन. Тэгээд санхүүгийн сэксүүлэл их орноос авах бол ингээл бүх юм ингээл чиний толгойд байр чиний ингээл бүх юм дотор байж. Тэгээд би ямар мундаг юм бэ гэдэг үгээр л би өстой амнаас унгаж ирсэн. Хэр багийн үнийг би ерэн тэгж хэлэх юм гэж үзээгүй. Баярлалаа. Тэгээ хүүхдүүдийн хажуугаар яаж амжуулт ингээд хүмүүс манай нөгөө сургалтын судаг ээжтэй хүүхдтэй ээжүүд бас аюу тэгдэм аа. Тэгээ би тэр талаар нэг духтаа нэг пост оруулъя гэж бодож байгаа л доо. Тэг. Тэрнийг бас залуу ээжүүдэд бол одоо яг ийм сурах хүсэл эрмэлзэлтэй байгаа өөртөө цаг зав гаргахдаггүй байгаа ээжүүд яаж бас их тийм би нөгөө нэг хүүхдүүдтэй анх төрсэн цагаас нь эхлээд шууд цагийн хуварт оруулдаг байхгүй юу? Том охноо цагийн хуварт оруулж исэн. Бага охноос цагийн хуварт оруулсан. Тэгэл тийм болохоор яг тэр цагийн хуваараар явцдаг болохоор надад аюу амар идэг байхгүй. Орой 10 10:30-аас 11 хооронд бол манай хоёр хүүхд тойлоо унтчихна. Өглөө 8:30 гэхэд сэрн хамгийн ихний хүн. Тэгээд тэр хооронд жишээлбэл би арай надад жоохон суух цаг байгаа эсвэл би өглөөс надад босгох цаг байдаг. А өдөр болохоор зэрэг унтах цагууд нь бас тодорхой. Өдөрт манай бага охин 2 удаа нэг цагаар унтдаг. Тэгээд яг тэр унтж байгаа цагаар нь жишээлбэл би одоо видео хичээлүүдэд бичдэг байхгүй. Тэгээд нөгөө том охиндоо ингэж жишээлбэл би одоо ингэ ээж ингээ хичээлээ хийх учраас миний охин чимээ гаргаж болохгүй гэж хэлчихээр аюу хөөрхөн тэгээд нөгөө надтай ингэ дандаа шивнж ярьдаг байхгүй. Тэгээ нэг ой юу юм яах вэ гэхдээ цаатер нэг тийм шиг багчаа штий. Тийм. Чи юу бодоё гэж хичээлээ орчин чишгэл. Тийм. Багчаа хэвэн билээ. Тийм. Маань нөхрөөс наваг аягүй дэмждэг. Урамшуулдаг тийм нөө. Яг хо шантрахгүй зөндөөлөө ихтэй ингээд хүмүүс яримдаа сөрөг юм хэлээл ингээд тийм юм байл тэгэхээр шантрахгүй байлгүй яах вэ тэгээд Төхөр мэн айгүй намайг урамшуулсан чи бол айгүй сайн багш чи өөөсөө ингэ цанаасаа бүр ингэ өгдөлтөө яг багш байдаг чамд яг шин чанарууд зан чанарууд чамд байдаг. Тэгээд нөгөө нөхөр мал ганцаараа хилдэг байсан болохоор би нэгсээ итгэдэггүй байсан. Тэгсэн чинь манай сургуулийн 2 удаа настай нэг 50 хэдтэй уусаа 50 хэдэн жил ажилласан 2 настай хүн суугаад Тэр хоёр мань хойлын намайг сайн багш гэж хэлээ. Би тэрнээсээ шитгсэн л дээ. Одоо ер нь жоохон өөртөө итгэж эхэлж байгаа шүү тэр тал дээр. Тийм. Энэ бол би батлая. Тэгэхээр хүн тас нэг юм одоо унаханч гэх юм уу, төрүүлч гэх юм уу, навис бэдэж штэ. Одоо ямар нэг юм хүн тэр оолч нээх юм чих чухал гэдэг шүү. Тэгэхээр өнөөдөр хүлээж байгаа би одоо нэг орсон л гаач хөөс үүш гэж хэлсэн. Одоо төсөлтэй. Гаач хөөх үү штэ. Тийм. Гаштахан шиг аяа шилчээд боо тэгэхээр бас үнэхээр ачаалал зур мөрөөд нүгэй тааш мэдчихгүй тэгээд тэр үед бүгд тэгээд тэр үед бүгд тэгээд тэр үед бүгд тэгээд тэр үед бүгд тэгээд
зурцаач гэж одоо би биш очиод штеп. Ямар ч юм ингээд хүмүүсийн хоорондоо юм ярилгаад аа энэ ингэж ярилаа. Аа энэ хоёр хоорондоо ингэж ирсэн байна. За энэ ингээд хэлчихлээ шүү гэдэг нь олгочод бай. Тодорхой хэмжээгээр би ингээд амар ундаг яриалсан нэрээ бүхүүгээ мэдхгүй ч гэсэн ингээд өөрөө тодорхой хэмжээгээр би одоо ингээд хандаа тий. Одоо хамгийн ойрын хүн чинь бас миний хань байгаа даа шүү. Энэ хүн би ямар ч юм би өөрөө ингээд ойлгуулчихад байгаа хэвгүй юу? Тий. Ямар ч юм хүнтэй би тодорхой хэмжээгээр бас ингээд одоо ямар ч юм нэг 10 хулгарын нэг 12 хурууныхан дотор ингээд нэг яриад ойлгуулчихад байгаа юм. Тэгэхээр энэ бол миний хувьд бол маш том хэмжээс өмнө би аль ёстой сайн байна уу гэж би бичиж мэдэхгүй. Сайн байна уу гэж үзвэстэй сновын гоотом тагаад байсан шиг байна даа яг юм. Хүмүүсээ хэлдгээ. Тэрнээс бол яг ингэж өөртөө итгэлтэйгээр бас ингэж амар ярьж бас ингэж өөртөө шинэ нээлт хийж, чинь үгийг сурч би дааж өстой нэрээ за би дааж би нэрээсээ эндэрчнээс хойш хоёр удаа худалдаа авах гэж үтсэн. Тэрнээр бар юу нөрөө тэтэж тэтэж бодох юм бошоо шиг аваад тархаад бодсон дээ. Тэгээд нэг айгүй ам цангаад дэлгүүр тарсан хань маань ингэж хэлчихсэн. Тэгээд я хүмүүс ингэ дуушлуулаад ингэ бусаар яриад яриад оо нөгөө чи яах вэ ингэ ам цангаа гэдэг айн халуун байгаа гэдэг. Тэгээд хань дээр орохсон юм нэг усаад ууч гэж одоо дэлгүүрт орохсоо нэг цай нэг ордог гэхгүй эмгэн ажид идэв. Тэгээд тэнд орох гэж хэлсэн чинь нөхөрч царагтай шүү. Нөхөрч чи юу вэ гэж бодно. Аюу нь хэлээд үгээ бодно шүү дээ. Тэгээд шууд хэлэхгүй юм чинь. Аа, тийм шүү дээ. Холодильник гэдэг юм. Тэгэл усаа мэдчихэв оо. Тэгэл мэдчихэв. Тэгээд маш их хэлээ, маш их хэлээ гэж аюу бодно. Тийм. Яг нэг хүмүүс ингэж гарна шүү дээ. Монгол хүмүүс юм яаж ч үчивхийн юм уу гэдэг нь бас нэг зам байгаад шүү дээ. Муугаа үчирхэж хэлсэн юм уу тийм. Тэгээд бүх мос гарсан хэм ингээд толгойш найрын гэхээр л дэмшиг ажиллаж байгаа байхгүй. Дэмштэй бол ингээд тэг намайг харахад энэ уурсан гэж юм яг тэгэхээр ячихгүй байхад энэ ойлгомжтой болчиход байна шүү дээ. Ямар хөвчөд байна гэдэг. Тэгээд байжсэн юм ингээд харч харчихсан аа. Холодильник уута маш их гайхал. Аа. Тэгээд яг тэгж хамгийн их яг хурдан хурцлаас юм усаа яа гэдэг би ойлголоод ямар ч юм авч тэгээд тоо хийсэн чинь би нөгөө тийм ингээд юу гэлээ гэж ингээд бас бодчих واخхой юу. Аа. Ингээд биш шүү дээ ингээд хэлээл. Тэг гэж хэлчихсэн тий. Аа. Тэгмээс нэг ингээд нөгөө тооны машинын ингээд заасан чинь шүүд ингээд бичээд өгөхөө наа за заалахгүй. Аа. Тэгээд эмчээр авчихсан чинь нөгөө нэг уулагч бол байггүй. Аа. Тоочтой сонсож хэлчих واخхой шүү аптекаас наахгүй гал. Тэгэл бодож байгаа юм чинь хүмүүс өмсөд байгаа гэдэг. За би одоо уулагчгүй авахгүй. Гутлаад ялж урж болохгүй. Монгол шиг биш шүү дээ. Тэгээд юу гэж хэлээ нам ойлгох болдоо гэж бодоод хамгийн түрүүнд гарч ирсэн үгс сими чинхэн гэдэг нь пакет гэдэг үг л орж ирсэн. Би уулагчийг мэдгүй шүү дээ. Тэгэхээр пакет гэдэг уух гэдэг за одоо уухтар гэхээр ойлгочих. Нэг үүтэн яг орсон чи бас нэг хүн гэлээ. Тэгэхэд хүний гарсны дараа би нэг уулагчруу харж байгаа. Сими пакет яаж вэ? Шинэнгөө нөөцч юм надад яа гайхав хараад байна. Яаж ойлгуулах вэ гэж бодож байсан. Хөлрөө бай. Очсон айдгүй. Яг нэг өөрөвдөө чийдсэн их хөрөнгө бүрээ. Та мөрдөө сонссон л байна л да. Тэгээд нэг хальт ерөнхийдөө энэ пакеттэй төстэй үг байсан гэж та өөрөө тогтоож авсан л байна л да. Анзаарсан л байна. Бахил гэдэг байгаа ш тэрэ чинь. Тэрийг бол би мэдхгүй яг үнэ яг хэлэхэд сонсож байгаагүй. Яг тэр өмнө хань дээр манай хатамаа битгаар очижсэн үед хатамаа маань ганцаар аптек руу явж ороод хоёр уулах жоо гаргасан байхгүй юу? Би бас бол үүднээс нь зогсчихсэн. Тэгэхээр аа. Тэр морг таны хүүхдтэй нөө жижигхэн апофич нуу сими гэдэг үгийг бол би өндөө мэдтгэв байсан. Тэгэхээр би тэгээ өнг яг хүүхдтэй юм уу сихэрч гэсэн юм мэдгүй ш. Аа. Тэгээд чи хэсэг бол бах гэж яг хийчихсэн. Аа. Чи яг тэгэж л яг хоёр ах
бодлоо авал. Тэгээд энэ хүртээ орж хэлсэн чинь гайхаад бас баяртай хэлсэн шүү дээ. Өөрөө би таагаад хайсталт нь бас энэ дата би таагаад амжирч байгаа. Би таагаад энэ оронд байгааг хоёр бас зориг гарах хэрэгтэй болов уу гэдэл аль чадхаараа ойлгуулах хичээсэн шүү дээ. Би та чигсэн анзаараа явмаар юм байна да. Тэгвэл илүү сайн сурах юм байна да. Тий, ер нь аюу тийм сайн уч. Тэгээд би ганцаараа явъя гэхээр хон хари явуулах байхгүй юу? Аа. Тий, аюултай. Тэгээд яг монгол шиг бас тийм форсамч бат тийм тайван амглан урам биш шүү дээ. Аа. Тэгээд хэл мэдгүй. Тэгээд чаад чарэтэй. Тэгээд чи гадуур итгүү нэг яа да юу бодож явуулах юм тийм. Тэгээд баггүй. Тэгээд ямар сэнд өнөөдөр би яаж тоглол. Хэдэн өөр өгчөөч би нэг гарч найсад дагуулсад нэг их тэгээд тэгтэг гэлээ. Тэгдэг бол гоё гэж хойшоо ирсэн гэж. Яг юу ч залхасан юм шиг яриад инеж ирсэн. Тэгээд нэг өдөр тэгэл яг тасрах та. Басна басна. Тий. Зайн за. Зайдаг бол хойло эн хүрээд яриага төр өндөрлээ. Сонирхолтой. Яриа өрнөлдсөнд баярлалаа. Цаг зав гаргасанд баярлалаа. Зүгээр юм байна. Надад бас маш их баярлалаа. Цагтайхан хичээл сурлага амжилт нь амжилт нь маш их өндөр амжилт гэсэн. Тэгээ байнгын холбоотой байна. Баярлалаа.